Арим төргийн хүн үзэгчтэй өнөөдөр бид онцлог зочноороо улсын хурлын гишүүн мөнх цэцэгтэй ярилцах юм аа. За нийгэмд өнөөдөр хамгийн их анхаарал татчихаа улсын хурл цор ганц хилцэгдээд хэлж байгаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлыг хөл ярина. Энэ сэдвэр ярина. За та бол улс төр судлаач хүн. А сүүлийн нэг жил орчмын хугацаанд Монголын нийгмийн салбар болгонд энэ үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт орох нь орохтой нэлээд дөрвтө том өөрчлөлт орох нь гэсэн юм хилцүүлэг явсан. Зарим устрын жижиг намууч гэсэн сонирхлоо илэрхийлсэн. Хүлээлт өндөр байсан. А яг ингээд өргөн баригдсан хуулийн төслийн орсон нэг өгүүлбэр. За хоёр өгүүлбэр харагдчихэ. Тухайлбал үндсэн хуулийн 21-р залт. Нэгэл залтанд өөрчлөлт оруулж байгаа зүг үү? За тэгэхээр улсын хурлаас 54 дэх тогтоол гарсан. За энэ маань одоо зөвлөдөг санд асуулгын үр дүнд парламентын төлөөлөх чадварыг нэмэгдүүлэх асуудлаар үндсүүлийн нэмэлт өөрчлөлт хийх тухай юм чиглэлийг засгийн газар төгсөн байгаа. За тийм учраас засгийн газрын 54 дэх тогтоолын дагуу өнөөдрийн улсын хурлын одоо тогтолцоо болон тооны асуудлаар өөрчлөлт өргөн барьсан. Яг үндсүүлийн 21-1 дээр улсын хурл нэг танхимтай байна. За улсын хурлын гишүүдийн 76-г мажоритар аргаар 76-г пропорционал аргаар сонгоно гэж оруулж ирсэн байгаа. За энэ маань бол одоо хоёр төрлийн одоо томоохон өөрчлөлтийг оруулж байгаа гэсэн. Нэгдүгээрт нь одоо байгаа энэ парламентын гишүүдийн тоог 152 болго нэмэгдүүлэх. За хоёрдоорт нь одоо парламентын гишүүдийг сонгохын аргыг холимог гэдэг бол үндсэн хуулиар ингээд хуульчилж өгч байгаа юм одоо өөрчлөлт орж байна. Хойлоо үнэлж илүү дэлгэрэнгүй мэдээлэл өгөхөөс өмнө за одоо байгаа үндсэн хуулийн таны хэлээд байгаа улсын их хурл гэдэг 21-р зүйл дээр 1-р бүлэг дээр нь улсын хурл нэг танхим, парламент нэг танхимтай байна. 76 гишүүнтэй байна гэдэг хоёр өгүүлбэр байдаг бол нэг танхимтайгийн үлтэйгээ 76 гишүүнтэй байна гэдгийг нь 76-гийн мажоритараар 76-гийн пропорционалаар сонгоно 152 гэд. Ярьцэн эндээс үүдэд одоо 152 гишүүнтэй болох нэ гэдэг яриа бол гараад шүү дээ юм уу. Холимог тогтолцоог энэ дотор суулгацсан байна давхар тооны. Сонголын тогтолцоо болон тоог энэ хоёрыг өөрчлөхдөө нэг зүйл залт. Нэг л залтан дээр өөрчлөлт орсон байна. За хоёлаа тэгвэл ярив. Нэгдүгürt за холимог тогтолцоо бол үндсэн хуульд албачих нэ. Мэдээж нөгөө мажоритар тогтолцоо ч өөрөө санал гээгдээд идэг нэг том сул тал байна тийм үү. Энийг бол мэдээж хаахыг хэн болох өмсөж байгаа. Яагаад тэгэхээр энэ санал гээгддгийн цаана улс төрийн жижиг гээгддэг энэ бусад намууд сонгуульд парламентод одоо сонгогдож чаддгүй. Орж ирж тогтолцоор орж ирж чаддгүй. Энийг хааж байгаа нь одоо том дэвшил гэж харж болох уу? За ер нь одоо мажоритар тогтолцоо бол газар нутгийн төлөөлөлийг хангадаг тогтолцоо. Тэр утгаар бол Монгол улсын парламентд ер нь байх ёстой тогтолцоо юм. Хуан ам цөөт өргөдөн газар нутгтаа. А тийм учраас манай парламент ямар нэгэн байдлаар газар нутгийн төлөөлөлийг хангаж явах ёстой. А гэтэл нөгөө парламентаас хуан амын төлөөлөлийг хангах ёстой. Улс төрийн хүчнүүдийн одоо бодит хүчний харьцааг парламентд тусгаж явах ёстой. Ингэжэж нөгөө сонгуулиар бий болсон засгийн газар парламент маань ард түмэндээ хүлэн шүргэтэн легитим шинж нэгж бий болтыг. Гэтэл одоо мажоритар систем бол нөгөө газар нутгийн төлөлийг хангаж байгаа боловч сонгогчдын үлэм хэмжээний сандлыг гээгээд байгаа. За бид нар бол бүгд мэдчихвэн. Тухайн одоо тойрог болгон дээр харьцангуй болохын саналаар ялсан хүмүүс маань ингээд парламент ороод ирэхээр 2020 оны дүнгээр одоо манай Монгол Ардын нам бол нийт сонгогчдын 45% санал авсан. А тэгтээ парламент орж ирэх нөгөө мажоритар тогтолцооныхоо яг санал хуваарлтын үр дүнд одоо 80 орчмын судалтай. А тэгээд нийтдээ ер нь одоо манай энэ өнгөрсөн одоо 30 жилийн 8 удаагийн парламентын сонгуулийн 7 нь мажоритараар явсан. За мажоритарын үед бол санал өгсөн сонгогчдод ерөөхдөө 60 орчим хувийн санал их хурл төлөөлөгддөг. 40% санал бол дандаа одоо гээгддэг. Тийм учраас энэ санал нь гээгдсэн буюу одоо дэмтсэн нам нэр дэвт орж ирээгүй. Иргэдийн 40% бол ямагт одоо юм сэтгэл дундуур үлдчихэж байгаа. Энэ бол явандаа одоо бас улс төр болон нийгмийн зөвшөөрөл сөрөг нөлөөтэй. Тийм учраас Монгол Ардын нам одоо энэ олонхын засаглалдаг улс төрөөсөө зөвшөөрлийн улс төр рүү орё гэдэг энэ одоо том урайлаг энэ зорилгоор одоо энэ өөрчлөлт хийж байгаа. А түрүүн таас асуусан шүү дээ. Ер нь одоо Монгол Ардын намын хувьд энэ мажоритар систем бол ер нь ашигтай систем үгүй ашигтай. Ягаад гэхээр тогтвортой институцийн намын хувьд бид нар бол ямагт 30-35% тогтвортой дэмжлэг бол авч ирсэн байдгийг аль ч үедээ. А тэгэхээр нөгөө мажоритарын чинь одоо сул талаар бид нар 30-35% дэмжлэг дээрээ тухайн жилдээ нэг одоо 15-20% одоо сонгогчийн дэмжлэг авахд бол ямагт өнлөхөө ялна. А тэгвэл цаашдаа ингэж одоо нэг нам дамбаасан тогтцоор явахгүй. Европын улсуучиг одоо зөвшөөрлийн улс төр буюу боломжийн одоо чадвартай намууд нь орж ирсэн. Тэгээд улс төрийг одоо юм зөвшөөрлийн байдлаар хийдэг энэ улс төрлөө явь гэдгээр энэ томоохон шинжилгээг бол эхлүүлээд явж байна. За, ер нь бол бас яг
тогтолцооны сонголын тогтолцооны өөрчлөл төр холимог руу болох төр хүмүүс ягтар марахгүй хоо. Ер нь санал гээгддэг төрний таны хэлсэн олон намын парламент дах олон ургалч тийм үү намуудын энэ тогтолцоог бий болгох юм дээр хүмүүс бол хүлээцтэй энийг яг байгаар нь хүлээж авч байгаа. Нөгөө нэг гишүүдийн тоог нэмэхээр хүмүүс үнэхээр янз бүрийн санал бүртээ. За 152 болох болсон гэж тань шиг судалгаа суурьтай хүмүүс л яриад байна. Судлаачид дийлийнх нь яг арт иргэд масс яагаад энийг хоёр дахин шууд тоог нэмчихэж байгаа юм бэ гэдэгт ойлгохгүй байна. За энийг хоёулаа ярья. А үндсэн нэг 2-3 үндслэл судлаачд яриад байгаа. За энэ үндслүүд дээр яриад. Жишээлбэл иргэдийн төлөөлөх чадвар гэж юм л та. 24,000 хүнийг 92 онд нэг гишүүн төлөөлж ирсэн. Одоо 44,000 болоод ачаал нь хоёр дахин нэмэгдчихлээгээд энэ нь өөрөө 76-аг 52, 152 болох үндэслэмүү юм уу? А жишээлбэл би энийг юу гэж зөрүүлж харьцуулж асууж байна гэхээр 80, 90, 100 саятай, 300 сая хүн амтай, тэр бүм хүн амтай хүмүүс ч байна тийм үү? Дэлхийн хамгийн зөв. А манай харин ч 20,000 хүнийг төлөөлж ирсэн 40,000 төлөөлөх чадвар нь сайжирч байгаа юм шүү. За тэгэхээр энэ дээр яг юм тодорхой тоо баримт ярих зүйтэй. За би бол энэ Улаанбаатарын Сүхбаатар дүрээ сонгоцсон гişүн. За манай Сүхбаатар дүр бол 144,000 хүн амтай. За одоо Баянзүрх бол 300,000-360,000 болчихж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө нийслэлийн одоо 24 гişүн бол дунджаар 99,000 сонгоцыг төлөөлж байгаа. А орон нутгаас сонгоцсон гişүүд бол 44,000 сонгоцыг төлөөлж байгаа. Ингээд үсгэр нийслэлдэх одоо энэ хамын төлөрөл чинь парламенттай одоо хоёр дахин баг төлөөлөлт болчихж байгаа. Манай нийслэл иргэд. Төв олон хоёр дахин хоёр дахин сул гэсэн үг. За энэний хамгийн гол илэрж байгаа зүйл нь төсвийн хуваарлт дээр. Одоо ингээд төсөв хилцэх үед тойрогор сонгогдсон гишүүд буюу одоо мажоритар системийн чинь гол сул тал нь төсвийг тарамдуулдаг. Тойрог болгонлогоо одоо төсөв чирэх гээд байдаг. За одоо яг манай улсын хурал дээр босрлын хуулийг одоо өнгөрсөн хилцээд явлаа. А босрлын хуулийн нэг хамгийн одоо ноцтой асуудал нь өнгөрсөн жилүүдэд их босрлын салбарын санхүүжилт асар их тарамдсан байна. За жишээлбэл одоо Дундгой аймгийн нэг суман дээр 960 хүүхдийн судалтай хүүхдийн сургуулийн барилга гаруулахаар төсөв суулжчихсан юм. А гэтэл тухайн сум чинь 280 орчим хүүхдтэй. За эсвэл 200 хүүхдтэй байна. Яг тэр ингээд төв орон нутгийн их их аймагуд дандаа нийслэл рүү одоо чиглэсэн асар их одоо нүүдлийн улмаас хүн ам цөөтөө. А гэтэл тэнд шин сургууль барих хэрэгтэй гэдэг нөгөө гişүүд нь тойрогт төсөв суулгачихж байна. За энэ л одоо төсвийн чинь гол одоо сул тал нь. За гэтэл манай одоо Сүхбаатар дүүрэг байна, Баянгол дүүрэг, Чинтэлтэй дүүрэг байна. Төвийн одоо сургуулиуд бол 50-60 хүртэл шүү дээ дунд ангин. А тэгэхээр одоо яг хөөхөр төсөв бол ерөөсөн хүн ам хаа байна. Тэр лөө чиглэж тийш стратегийн том хөрөнгө оруулалт хийх. Энэ нь сангийн ам их хурл дээр хилцүүлэх явцтал зохицуулах асуудал болохоос шууд үндсэн үйлдэл ч юм уу. Уг нь бол тийм гэтэл энэ чинь өнгөрсөн 30 жил ингэж чадаагүй юм аа. Ямаг тойргийн нэгдүгээр тавьсан ийм хуваарлт явсан юм. За тийм учраас одоо ерөөсөд Оюун Эрдэнэ одоо засгийн газар бол 2022-ны цус эхлээд анх удаага тойргийн одоо төсөвлөлтийг багасгаад стратегийн том бүтээн байгуулалт одоо нөгөө бомбын сэргийлт эрчим хүчин сэргийлт рүү одоо мөнгө зарж эхэлж байна. Гэхдээ бид нэг цаашдаа энэ тойргоор сонгож орж ирдэг энэ гишүүдийн тоог багасгахгүй хийх боломжгүй. За хоёрдоорт нь одоо мажоритар систем байгаад байгаа нэг гол одоо сул тал нь хувь ус хүчин тоглолт их нөлөөтэй болчиход байна. За ер нь бол ардсан систем хувь хүний одоо хэн байх гэдэг юм уу тухайн одоо ус төрч хэн байх, лидер хэн байх зүйл хамаарад тогтолцоо маань өөрөө сайн байх хэвээр байна. Ямар ч одоо хямрал байна уу, дайнд аж байна уу, төсвийн одоо том хямрал байна уу хамаарад тогтолцоо явж идэг. А тэр сайн тогтцоо бий болох гол механизм бол энэ пропорционал систем буюу энэ намын бодлогоор явдаг. За дээр нь одоо хүнээс хамаарлалтаа устрыг багасгах буюу одоо нөгөө цөөхөн гишүүнтэй байгаа. За ерөн судлаачд бол давжаа парламент гэдэг байгаа юм. 100-аас доош одоо хүн ам 100-аас тош гишүүнтэй парламент юу дэлхийд их цөөхөн. За манайхтай хүн амын та ойролцоо ер нь 5 сая дотроо 6 сая дотроо усад бол ингээл 150 120 гэл явчихаа штэ. Тэгэхээр ер нь ухаамын одоо парламентын тооны гишүүдийн цөөхөн байхын хэрээр тэнд одоо хувь хүний нөлөө өндөр байна. Өөрөөр хэлбэл нэг гишүүний одоо тэр эрх мэл гэдэг юм уу төвлөрөл өндөр байгаад байгаа. Тэр ч бас миний хувьд бол энэ улс төр судлалын эрдэмтэн байхаас л ер нь гишүүдийнхаа тоог нэмэх шаардлагатай. А тэгэд нийгмийн одоо бүлгүүдийн төлөө энэ парламент маань сайн тусах хэрэгтэй гэдэг байсрыг илэрхийлж ирсэн учраас энэ үндсэн хуулийн төслийг бол ер нь дэмжиж байгаа. А тэгтээ өчтрөөс эхлээд энэ одоо гишүүд бид нэр тойрог дээр уулзтаа тэгээд явлаа. Иргэд бол янз бүрийн байсрыг илэрхийлж байна.
дэмж байгаа иргэд байна. А зарим нь бол ерөөсөө бүр ингээд нэг үндсөлийг хөндөж байгаа юм чинь бүр томоохон өөрчлөлт хийх зүйтэй. Дорвитой өөрчлөлтүүд хийх шаардлагатай. Энэ 330 сумаа одоо цэгцлээ чи 21 аймгаа цөөлөе бүсчсэн үйлчлэл рүү оръё. Ийм том өөрчлөлт ярмаар байна гэсэн хэрэгт бол нэлээд бас гарч ирсэн. За тэгэхээр яг түрүүний тэр иргэдэд төлөөлөх чадвар дээр та ингээд бас мажиртаар тогтолцоогоо ойлоо дахиарчлаа л та. Ачаал тэнцвэржүүлэх гэж байна. Угаасаа л хууль тогтоох байгууллагад ачаал өгөх гэж орж ирсэн мэт тегээд хүмүүс бас аргумент төвшүүлээд байна л та. Тухайлбал нэг олон байнгын оронд хариулагддаг. Тэгээд тэрний дагуу хуулаа гүйцэтгэж чаддгүй, судалдаггүй гэдээ ингээд судлаачдын байр суурийг би бас сонсч ирсэн болохоор энэ дээр их хурлын гишүүд таад тэрцээ зэрэг хууль зүүн энэ хууль тогтоох байгууллагад ачаал өгрээд энэ улс орны энэ асуудлуудыг шийдэх гэж орж ирсэн болохоор энэ хэр үнцэлтэй. За тэр энэ бол бас чухал асууж. Ер нь парламент маань хууль батлах, ард иргэд төлөөлөх гэдэг хоёр үндсэн үүрэгтэй. Тэгэхээр хууль батлахын тулд мэрэгсэн улс төрчд буюу бодлогын улс төрч тэнд байх хэрэгтэй. Жишээлбэл эдийн засгийн байнгын оронд эдийн засгаар мэрэгсэн эрдэмтэд гэдэг юм уу. За уулуурхан байнгын оронд уулуурхан чиглэлийн одоо гол экспертүүд энэ чиглэлийн хүмүүс байх хэрэгтэй. За тэгээд манай төрийн байгуулалтын байнгын хууль зүйд бол яг одоо үндсэн үл эрх зүй, хүний эрх за төрийн байгуулалт мэрэгсэн одоо эрдэмтэд бодлогын байх хэрэгтэй байгаад байгаа. Аа гэтэл нөгөө талаасаа дахиад парламент нь өөрөө нийгмийн бүтцэд төлөөлж авах хэрэгтэй. Өөрөлдөлт тэнд одоо манай нийгмийн төлөөл болсон эмч нарын төлөөлөл, за залуучууд, эмэгтэйчүүд, төлөөмшлэлд ирэх төлөөл байх хэрэгтэй. Ер нь дэлхийн тахны одоо парламентын үйл ажиллагааны хандлага бол яг л энэ хоёр замаар явдаг. Парламент мэрэгсэн, а дээр нь нийгмийн бүтцэд төлөөлөх гэдэг дээр явд юм аа. Тэгэхээр хэрэв бид нар одоо ингэж холимог тогтолцоог оруулах юм бол аа намын чагсаалттай чигт одоо мэрэгсэн салбар бүрийн одоо төлөөллүүд нь экспертүүд нь эмч намч гэдэг юм уу. За тойрог дээр бол одоо нэг мэрэгжлийн улс төрчд нь бодлон улс руу орох гэдэг өөрчлөлт явах бүрэн боломжтой байгаад байгаа. Та түрүүн яг тойрог дээр ажиллаад энэ үндсэн хуулийн тухай ард эрхтэй уулзаад ирсэн ярьсан тий. За яг 152 гэдэг тоон дээр хүмүүсийн байр суурь ямар байна? За ер нь бол энэ яг яагаад 152 юм бэ? Яг нэх нь бол зүйтэй гэдэг бол дэмжиж чинь одоо хүн амын та 2022 онд 2.1 саяас одоо 3.4 сая боллоо энэ. А яг одоо 152 гэдэг эдийн засгийн үндэслэл за 150 болоод одоо нөгөө парламенттаа гарах одоо эрг үрдэн гэдэг дээр асрыг асууж байна. За тэгээ нэлээд олон бол ер нь яг нэмчүүлээ 152-ээс илүү нэг 120 ч гэдэг юм уу? 130 мөч байх нь зүйтэй биш үгс юм их хүндэж байна. Тэгэхээр одоо нөгөө түрүү ярьсан нэг өгүүлбэр аа шүү дээ. Улсын хурлын гишүүдийг 76-гийн ингээд сонгон 76-гийн пропорционалаар гэдэг энэ өгүүлбэр дотор 76 гэдэг тоо хөдөлж болох юм уу? Халтуу яг энэгээрээ байх юм уу? Хилцүүлгийн явц. За тэгэхээр энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бол ингээд ердийн хуультай харьцуулахад анх одоо төсөл өргөн байрхаас ахуулаад бүх шатанда иргэд олон нийтийн байр суурь, улс төрийн намуудын байр суурийг авсан өргөн хүрээний юм зөвшөлдслийн үнцээр явах хэрэгтэй. На тийм учраас ингээд үндсэн хуулийн төсөл хилцэх хилцээг улсын хурал маань дэмжиэд тэгээд одоо бидний гишүүдийн хамгийн их найрал бол ингээд бүх тойрог дээр ажиллаад иргэдийн саналыг авах ажиллагаа. За ингээд иргэдийн саналыг бид ингээд 15 сарын 17 хүртэл аваад за энэ хугацаанд бүх одоо тойрог дээр одоо манай хүмүүсийн өгсөн саналуудыг бичгээр олон одоо бүх одоо амар байдлаар аваад тэр одоо бүх протоколуудаа төрийн байгуулалтын байнгын аруугаа явуулах юм. За ингээд нийт одоо 76 одоо энэ бүх тойргоос ирсэн энэ гишүүдийн одоо уулзалтуудын үр дүн иргэдээс харсан саналуудыг үндэслээд 150 гэсэн тоомонд хөдлөх боломжтой байгаа. Өөрөөр хэлбэл хуамын олонх нь тоог нэмхий дэмжиж байгаа боловч яг тоон дээр эргэлзээтэй байгаа. Үүнээс арай багаар гэдэг юм уу. За нөгөө куб язгуурын аргын одоо нэг хувьбар бол хувьбар нь нөгөө сонгуулийн насныхаа иргэдээс куб язгуур тоосдаг юм хувьбар байгаа. За энэ маань ингээд 2.4 сая сонгогчийнхоо дүнд ингээд тооцохоор 120 дэн 127 гишүүдний дүн бас гарч байгаа. Тэр энэ хөлбөр рүү орох нь. За эсвэл одоо нөгөө иргэдийн бас нэлээд олох нь одоо 108 сайн тоо энэ гээд бас тийм тоо руу орох нь яах нь. Ямар ч байсан тэр иргэдийн санал дээр үндэслээд энэ тоо бол хөдлөх баг. Гурван шатны хилцүүлгийн эцэст энэ маань яг тодорхойлно. Зөв. Тэгнь. Дүнцөд нэмэлт гурван шатны хилцүүлгээр явна. Бид нар дахиад тойрог дээр нэг удаас ирж ажиллана. Тэгвэл яг энэ гишүүдтэй уулзж байгаа энэ уулзалтуудад иргэд ач холбогдлогч саналаа өгөхтэй юм. Саналаа өгөхтэй. За миний хувьд шилбэл ингээд нэг өдөр болгон тойрог дээр 18:30-аас уулзалт хийж байгаа. Давхар мөн одоо өөрийн пейжээр нэг онлайнаар одоо манай иргэдийн бод нилээд олох нь уулзах нэрч чадахгүй учраас амжихгүй хүн санаа онлайнаар яг энэ дээр саналаа өгөөд аваа явуулж байгаа. Тэгээ энэ санал тусах бүрэн боломжтой юу таам тэгэхээр. Энэ богинохон гурван шатны хилцүүлэг байгаа дээр.
авсан. Багцалж энэ богино. Ер нь бол иргэд маань ерөөхдөө энэ холиод тоцоог дэмжиж байгаа нь бол асуудалгүй явчих бах. А яг тоон дээр 152 руу 127 юу 130 гэдэг дээр яхаа арга гол олон нийтийн саналыг бид нар авнаа. Тэр гişүүн болгоо одоо тойрогт ажилласан үр дүнгээ ингээ бүлэг дээрээ хэлцээд тэр юм алта байнга орооч чуулга нар хэлцээ явахаар ерхий тооны энэ дээр бол байр суурь гарна. За үндсэн хуулийн хилцүүлэг яг энэ хилцүүлэг явж хад өөр давхар хууль хилцэж болохгүй. А гэхдээ энэ хилцүүлэг дуусаад үндсэн хуулаа нэмэлт өөрчлөлт үндсэн хуулинда хийсний дараа хоёр чухал хууль дагаж хилцэгдэх гэдээ хүлээгдэж байна. Улс төрийн намын тухай хууль, за нөгөөх нь сонгуулийн тухай хууль аа тийм үү. Тэгэхээр энэ хоёр хууль өөрөө яг нэг талаасаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөс илүү улс төрийн энэ орчны агаараар зөвлөл орчны бохирдлын цэвэрлэх гэдэг ч юм уу авилгаас улс төрийн намыг ангид байлгах бодлого руу чиглүүлэх тийм үү. Тэгээд дээрэс нь нэг хоёрхан намын тийм үү дамгаа байдлыг халах гэдэг юм маш олон нийгмийн өөрчлөлтийг үндсэн хуулийн хилцүүлгийн дараа энэ хоёр хууль хилцэж байгаа гэж хүлээлт өндөр байна. Тухайл бол намуудын санхүүжилтийг шилэн болгож чадахгүй өнөөдрийг хүрсэн суур шалтгаан юу вэ? Ирц орчинд байгаа юм уу? За тэгэхээр энэ бол их чухал юм. Одоо ингээд үндсэн нийт төрөл яваад зогсохгүй энэний үржил буюу энэ улс төрийг одоо бохор мөнгнөө цэвэрлэх улс төр буюу сонгуулийг хөрөн мөнгөний өрсөлдөө биш бодлогын өрсөлдөө болгох намууд нь дард ирэхдээ юм хариуцлага хүлээдэг авилгаас ангид байх асуудлыг нь намын тухай сонгуулийн үйлэр хийнэ. За тэгэхээр одоо Монгол улсын ерөнхийлөгч улс төрийн намын тухай хуулийг өргөн барьсан. За улсын хурал хилцэх, хилцээ дэмтсэн байгаа. За тэгэд үндсэн хуулийг нэмэлт өөрчлөлт бид нар хилцэж батсны дараа яг намын тухай хууль маань орноо. За намууд гэдэг бол одоо альва артсан тогтолцооны үед одоо бодлого босруулдаг гол институт байдаг. За тийм учраас бидний намыг өөрчлөхгүйгээр энэ үндсэн хуулийн том реформ бол үр дүнд хүрэхгүй гэдгийг бол маш сайн ойлгож байгаа. Манай улс төрийн намууд за иргэд эрдэнтэн одоо мэрэгдүүд экспертүүд олон улсын малууд энэ тал дээр бол нэлээд олон жил хамтран ажиллаж зөвлөмжүүд өгсөн. За үүний одоо намын хуулийн хамгийн том шинжил бол ерөөсө улс төрдөх одоо бохир мөнгөний нөлөө багасгах гэж байна. За үүний тулд одоо намын санхүүжлэлийг ил тодолгоно. Хувь хүн буюу одоо хувийн компаниудын өгдөг хандивыг хязгаарлаж байна. За нам болгон одоо өөрийн санхүүжлэлтэй ард түмэндээ тайлагнан хинээ санхүүцсэн ямар одоо хандив авсан. За тэгээд зөвхөн одоо тайлагнаа зогсохгүй тухайн нам одоо парламентд суудлаа тодорхой хэмжээнд дэмжлэг авсан тохиолдолд намыг одоо бодлогын нам болохын тулд төсөөс олгож байгаа санхүүжлэлтийг бүгдийг нь яг одоо нарийн зарцуулалтыг нь зааж өгсөн байгаа. Тухайлбал одоо төсөөс авж байгаа санхүүжлэлтийн нэг 20 орчим хувийг одоо нийгмийн бүлгүүдэд төвчлөлийг бий болохын үүднээс эмэгтэйчүүд, залуучууд хөлийн бишэл дээр ирэхдээ сургам бэлтгэн. За мөн одоо 20 орчим хувийг нөгөө нам одоо бодлогын нам байхын хувьда зөвхөн цаг зүрийн шинжтэй одоо нэг популист арга хэмжээ биш яг улс орны одоо хөдөлгөөний бодлыг босруулах тэр бодлогын үйл ажиллагаа хийхтэн зориулж одоо зарцуулна. За мөн одоо 20 орчим хувийг нийт одоо монголчууд намын гишүүдийнхээ улс төрийн босруулалт дэмжих энэ нэг оюуны одоо дэмжлэг арчлын үндсөл хүний эрхийг одоо дэмжих энэ мэдлэг босруулалтанд зориулна гэж яг энэ олон улсын намуудын шигэр германы намуудын шигэр ингэж юм хуульчлан оруулж байгаа. За тэг хэрэг за одоо нам энэ намын хуулийг зөрчсөн нэр хаягийн тодорхойгүй хандив авсан за эсвэл одоо санхүүгийн төрчлөлтэй байгаа тохиолдолд тухайн намд одоо хариуцлага ногдуулах тухай тодорхой заалтууд орж байгаа. За сонгуулийн тухай хуулийг үг нь асуух гэсэн цаг баг байна. Нөгөө энэ гендерийн асуудал тэгээд дээрэс нь чагсаалтаар нөгөө ёстой хаалгаар гаргахаар тооноор орж ирлээ гэдэг байгаа энэ хүмүүс орохгүй байх. Үхгийг энэ хуулиар хааж өгч чадах уу? Энэ дээр ер нь сонгуулийн холимог тогтолцоон дээр хүмүүс бол эргэлцэхгүй байна. Ийм хэрэгтэй. Гэхдээ холимог тогтолцоонд нөгөө ялангуяа пропорционал дотор энэ улс төрөөс явуулах гэдэг нөхдөө дахиад үлдчихвэл гэдэг ийм боломжтой байна шээ. За тийм эргэтэй уулзж байгаа хийх үед одоо хамгийн сайн зовж байгаа нь чагсаалтыг дэмжиж байгаа боловч энэ чагсаалтаар нөгөө янз бүрийн авилга та нэр холбогдсон ёс зүйн алдаа хүмүүс хүн орж ирэх үсэн айц байгаа юм. За тэр энэ дээр бол ерөөсөө цэвэр одоо тухайн намын бодлого буюу ард түмэндээ одоо танилцуулах үүрэг хариуцлагын энэ нам энэ дээр бол үүрэг хэвээр байна. Хэрэг за одоо улс орныхаа хөгжүүлэхийн төлөө за бодлогыг одоо бодлогын улс төрийг бий болохын төлөө хариуцлагатаа одоо шин одоо юм улс төрчийг оруулж ирэх гэж
болж байгаа бол мэдээж тэр нам бол энэ чагсаалтаа маш нэр цэвэр, ёс зүйтэй, аливаа асуудлаар одоо хин нэг нь итгэл алдаагүй ийм бодлогын ус төрт оруулж ирнэ. А ингээд тэр нийгмийн төлөгийг жиг тангасан байна. Хэрэв ингэж чадахгүй бол тэр намыг бол ард нь сонгохгүй. За ойлгомжтой. За ингээд та бүхний ажил амжилт хүсье. Ярилцлага өндөрлөө, баярлалаа. Улсын их хурлын гишүүн Мөнхцэцэг өнөөдрийн онцлог зочноор оролцлоо.